Өнөөдөр чансаа өндөр 16 бүхээс тодорсон дөрвөн хүчний саналын өндөр саналыг авсан дараагийн бөх Монгол улсын арслан Орхонбаяр арслан ирж байна! Бүгд хамтдаа алга өшөө чанга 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 сонсъё. Тэгээд та бүхний өмнө залуу арслан Батмагна арслан ирж байна! Хөгжөөн дэмжигчдийн дуу хоолойг сонсъё. Мөн та бүхнийхээ өмнө Mobicom компани 30 жилийн олируулсан хүч түлхийн барилдааны хаалт барилдаанд хөгжөөн дэмжигчдийн хамгийн олон саналыг авсан Монгол улсын новьяа тамирчин, Монгол улсын заан Лхагварзааныг урьж байна! За, үнэхээр одоо энэ дөрвөн хүчит маань бол энэ цаг үед Монгол бөхийн хөгжлийг бол үнэхээр тээж явж болж байгаа. Бүхтэй хайртай үзэгчдээ үнэхээр байлдан дагуулж чадж байна. Энэ он жилүүдэд өнөөдөр олон зуун жилийн тэртээгээс монголчууд бидэнд өвлөгдөж ирсэн энэ сайхан ахуй зан заншил, өв соёл, энэ сайхан бөх гэдэг эрдмийг өнөөдөр монголчууд бидэнд өнөөдөр ачааны үнийг үүрч өнөөдөр бас тээн дэлгэрүүлж авч явж байгаа. Идэр залуухан дөрвөн хүчитэндээ бүгдээрээ дахин халуун алга ташилтаар баяр хүргэе. Үнэхээр одоо энэ цаг үед бол одоо эдгээр дөрвөн хүчит маань Монгол бөхийн хөгжлийг үнэхээр тодорхойлж байна. Та нартай бүхэн хайртай үзэгчдийнхээ нэрийн өмнөөс халуун талархал илэрхийлье. За, ингээд сугалаа бол бэлэн болсон байгаа. Ингээд сугалаа бол хоёрын тоог хоёр ширхэг бэлдсэн байгаа. Нэгийн тоо хоёр байгаа. Нэг нь нэгтэйгээ таарна, хоёр нь хоёртойгоо таарна гэсэн үг. Нэгийн тоо сугалсан байна. За, нэг ханган аварга нэг гэсэн тоог сугалсан байна. Орхонбаяр Арслан. Хоёрын тоо. За, бүр сонирхолтой болоод явчлаа шүү. Ямар ч байсан ханган аварга Орхонбаяр Арслан хоёр бол хоорондоо барилдах нь ойлгомжтой болсон. Одоо Батмагна Арслан Лхагварзан хоёрын хэн нь аваргатай таарч хэн нь Орхонбаяр Арслантай таарахыг бүгдээр харцгаая. Ер нь бол зөрсөн байна. За, ингээд Батмагна Арслангийн Хоёр. Аа! Вүү! Хоёр арслан хоорондоо таарсан. За, мэдээж ойлгомжтой заан болвол за юу ч гараад бас харчих, тийм ээ. Харгүй байх нь сайхан шүү дээ, тийм ээ. Юмыг яаж бодох вэ? А? Нэг. Хоёр биш үү? За, нэг байна. За, ингээд Монгол улсын аварга ханга. Монгол улсын гавьяат тамирчин Лхагварзаантай таарч хоёр арслан хоорондоо таарсан байна. Амжилт хүсье, алгадаж сонсъё. 3-4-9 Дархан аварга цолтой юм бүх. За, баруун тал дээр дайчин мордоод Баянхонгор аймгийн Жинс цумын харьяат MCS Group Богд банк тэргүүн Богд дэвжээ Алдар спорт руу улсын арслан Батмагна улсын арслан Орхонбаяраар давлаа. За, хоёр арслан бол баруун талдаа дан шүүдгэний барьцтай. Шүүдгэний барьцанд шилжээд барилдаа эхэлсэн. Зүүн талдаа шахад татаад залгаж баруун мордоод авсан юм байна. Цаашаа яах вэ гэж. За, толгой зөрүүлээ суугдсан мордоо төөсөн. За, Завхан аймгийн Яруу сумын яриа Тэчи спорт руу жим группийн бүх Монгол улсын говьд орж болсон лакер ханган аваргаар давж. За, багийн халз барилдааны тэргүүн байрын төлөө улсын арслан Батмагна тавирлахаар болж байна. Зүүн зугтаж баруун мордоод давлаа. За, барилдаа эхэлсэн. За, баруун дан дээр бол нэг сугдах гэж огшоож буцаад барьцаа задалчлаа улсын за. Монгол улсын гавьяат тамирчин Лхагваргэрэл. За, Батмагна Арслан бол бүхий жилүүд барилдааны армийн дэлхийн аварга. Хүрээгүй. Хүрээгүй, хүрээгүй. Хүрээгүй. Мордоод босч ирсэн. За, тэр дайраа давхар аждаг бол бас л хурд одоо ямар сайтай бөх вэ гэдгийг харуулж байна. Хараа хурд хоёр баруун шагаштай дутуудангууд нь тойрч эргүүл татаад дайраад баруун талдаа ачсан энэ. За, энэ барьцан дээр ачааг нь гаргаад гар туулаад Хүртсэн юм шүү. өвдөг хүртсэн юм байна зүүн өвдөг. Бүтэн эргээ гараад ирсэн. Зүүн өвдөг бол аргагүй сүүдрээ дараад зод ирсэн байна. 오늘.